төдийлөн мэдтгэн байдаг. Гэр бүлийн хүрээнд одоо бид нар судалгаа харахаар энэ зохицуултыг төдийлөн мэдхгүй. Яагаад тэгэхээр мэдхгүй би одоо манай ихнэр бол гэртээ 5 хүүхэд гараад гэртээ суулсан. Нэг ч удаа улсад энэ тэнд ажилт хийж гэртээ нэг ч төрний цалин авчираагүй. Би бол өрхийн эдийн засагта гэртээ бид нарт хувь нэмэр оруулдаггүй гэж л үздэг штэ гэд. Гэтэл энэ хуулийн зохицуулт маань өөрөө тэр хүн гэртээ 5 хүүхэд асарсан байноу, хөшлийн бэрхшээлтэй хүн асарсан байноу тийм ээ. Ахмад настай асарсан байсан ч тэр хүнийг яах нь вэ? Нийгэмд бол маш том хувь нэмэр оруулсан, өрхийн эдийн засагт хувь нэмэрт оруулна гэдэг энэ хуулийн заалт бол баталгаажуулснаас хойш одоо 13 жил өнгөрч байна. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт бол өнөөдөр Монгол улсад хангалтгүй байгаа дүр зураг харагдаж байгаа. За төрөөс бол тодорхой дэмжлэгүүд байгаа. Ягаад тэгэхээр одоо та 1.6 нэг хүүхэд гаргах юм бол 1.6 жилээр нөгөө нийгмийн даатгалыг төрөөс одоо төлж байгаа нь тухайн эмэгтэйчүүдийн маань одоо яах нь гэртээ хүүхдээ хараа байж ах төрөөс өгж байгаа дэмжлэгчүүд одоо 2 хүүхэд болох юм бол 3 жилээр нь төлөх ч юм уу тий 8 хүүхэдтэй болсон тохиолдолд 12 жилийн нийгмийн даатгалыг одоо төрөөс ялж байгаа гэж шаталтаагаар хүүхдийн тооноос хамаарч шаталж байгаа энэ бодлого хөтөлбөрүүд бас хэрэгжиж байгаа. Тийм учраас энэ хуулийн хэрэгжилт ерөнхийдөө хэрхэн хэрэгжиж байгаа юм бэ? Хэрхэн одоо хүмүүс мэдчих тийм ээ хэрэгжүүлэхийг зорж байгаа юм а гэдэгтэй л бид нар бас нэг талын судалгаанда бас олчилж бас үзүүлэлт олгож оруулсан. За ингээд миний өгөх мэдээлэл ерөнхийдөө дуслаа. Сүүлд маань нэг асуулт аль дагуулгаас ирж байгаа асуулт байна. Тэгэхээр та YouTube дээрээс одоо нэг өсвөр насны хүмүүсийн одоо үр хөндлөлт болон жирэмслэлийн тоо статистик өндөр нь шүү дээ. Тэгэхээр ер нь энэ орон нутгад өндөр байгаа даа нуу Улаанбаатарт одоо ялангуяа тэр клиник төвөд хүрэлцээгүй байгаа газруудад өндөр байна гэдэг дээр ер нь нарийн мэдээлэл байна. За одоо бид нар ерөнхийдөө бас судалж гин олон дүн шинжилгээнүүд хийж гин. Гэхдээ яг одоо та статистикийн хувьд харьцуулахаар нийслэлд илүү өндөр байгаад орон нутагт бол бүх аймагуудыг нэгтгэхээр зарим аймагт бол байхгүй байгаа шүү дээ. Зарим орон нутагт бол 1-2 ч юм уу ийм тоо статистик гараад нэмэгдсэн тоогоор энэ байгаа. Тэгэхээр бол нийслэлд бол маш их хамгийн их одоо статистикийн хувьд бол илүү их байгаад байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр ерөнхийдөө дахиад аривчл сайн судлаа юмнуудыг бид нар авна. Их сурвалж мэдээллүүдийг авч бас дүн шинжилгээ хийж бас нэлээ дэлгэрэнгүй мэдээлэл бас гаргах боломж гаргана гэж төлөвлөж байна тийм. Ер нь гэр бүлийн салалт аяаж нэг 4500 4200 байсан ингээл нэмэгдээл 4500 гэдэг. Одоо тухайлбал бас нэг манай судалгаа бидний их сурвалжийг үзээ яаж бас нэг давууштай юм гарч илээ. Гэр бүл цоцолж байгаа асуудал маань өөрөө баг одоо жилдээ сүүлийн 3 жилээр аваад үзэхээр гэр бүлийг бодвол захиргааны журмаар цоцолж байна. Шүүхийн журмаар цоцолж байгаа тийм ээ. За нөгөө талаар бас гэрэлтээ сэргээж байгаа дүр зургууд бас гарч ирсэн. Гэрэлтээ ихчлэн захиргааны буюу шүүхийн журмаар сэргээсэн ч гэсэндэ залуу гэр бүлүүд буцаагаад эвлэрэх учраа ойлголт зохтой эрхүүрэг хариуцлага ухамсарлаж байгаа чацуу буцаагаад одоо нөгөө эрхээ сэргээл гэж бүртгүүлээд эрхээ сэргээлгээд тэгээд энэ бол өссөн хандлагатай байсан. Одоо сүүлийн 3 жилээр хамгийн сүүлд 2023 онд ихэд 106 гэр бүл эрхээ сэргээлгэсэн байсан. 2022 онд ихэд 93 гэр бүл эрхээ сэргээлгэсэн байсан. Тэгэхээр ерөнхийдөө залуу гэр бүлүүдийн хувьд бол хүний эрхийн бол одоо гэр бүлийн боловсрол гэдэг бол зайлшгүй чухал болж байна л да. Одоо бид нар гэр бүлийн боловсролыг хаана ямар төвшөнд өгж байгаа гэдэг асуулт судалгаа дүн шинжилгээний ажлуудаа хийж ийл да. Тухайлбал одоо мэдээж хэрэг ерөнхий боловсролын сургуулийн сурагчгуудад бол явж гин хүн нийгэм хүн орчин эрүүл мэнд гэдэг сэдвүүдээр бол тодорхой хэмжээгээр гэр бүлийн хичээл гэр бүл төлөвлөлт тийм ээ гэр бүлийн боловсролыг олох гээд одоо хөтөлбөртөө шингээгээ шигтгээ явж байгаа асуудлууд байна. А нөгөө талаар гэр бүлийн боловсролыг одоо судалгаагаар харахаар гэр бүлийн боловсрол бол зайлшгүй шаардлагатай байна. Бид нар одоо гэрлэлээс өмнө бага наснаасаа гэр бүлийн боловсролд суралцаад гэр бүлийн гишүүд ямар эрх үүрэг хариуцлагатай гэдгээ мэдчих юм бол ядаж тэр эрх үүрэг хариуцлагаа бид нар ухамсарлаад одоо амьдрнаа. Тэгтэл бидэрт ямар ч одоо гэр бүлийн боловсрол гэдгийг бид нар мэдхгүй байж байгаа гэр бүл болсныхаа дараа нэг нэгнийхээ эрхийг зөрчих, нэг нэгнийхээ эрхэнд халтж байгаа зүйлүүд гарч ийна гэдэг ийм бас хариулт өгсөн байгаа. Одоо хүмүүс хүмүүсийн хариуцлагаа ийм нөхцөл байдлыг үүсэж байна гэрэл гараад
За тэгэхээр комисс бол мэдээж хэрэг хүний эрхийн хэрэгжилт ямар байгаа вэ төлөв байдлыг бид нар дүн шинжилгээ судалгаа үйл ажиллагаагаар бид нар гаргаж ирнэ. За төр бол өөрөө төр болон төрийн холбогдох байгууллага өөрөө хүний эрхийг хүндэтгэх хангах хамгаалах үүрэгтэй байгууллага. Тэгэхээр энэ байгууллагууд маань өөрөө тийм одоо төр гэдэг маань яамд засгийн газар тийм ээ улсын хурлаас эхэллээ хүний эрх хамгаалалт тогтолцоо бол бүгдлээр ажиллах ёстой. Гаргаж байгаа хууль тогтоом дүрм журм нь өөрөө бас хүний эрхэд нийц хүний эрхийн зөрчлөөс өрсөн сэргийлсэн байх ёстой байдаг. А цаашлаад одоо засгийн газар тийм үе яамд агентлагууд бас яг энэ чиглэлийнхэн чиг үүргийнхаа хүрээнд үйл ажиллагаагаа эрчимтэй хийсэн байх ёстой байдаг. Тэгэхээр одоо энэ октийн эрхийн асуудал зөрчигдж байгаа тохиолдолд бүхэл тал дээр одоо тулгамдж байгаа ямар асуудал байна гэдгийг тодорхойлсны үндсэндээр одоо нөгөө хүний эрхийг хүндэтгэх хангах хамгаалах үүрэгийнхаа дагуу одоо боловсрол шийдлэг ухааны амтын сургалтын хөтөлбөрт нь тийм үү тэр сургалтыг чанартай хийдэг тэр бодлого хөтөлбөр үйл ажиллагаагаа нийцүүлэх тийм ээ сургалтыг чанартай явуулах за эрүүл мэндийн яам маань одоо энэ яам засгийн газар маань энэ клиник төвүүдийг тийм ээ шаардлагатай газрууд дээр нь хүртээмжтэй байдлаар нь хүн амынхаа тоо статистик хүүхдээ охид өсвөр насныхаа тоо статистик нийцүүлээд орон нутгийнх нь байршилтыг нийцүүлээд одоо кабинет төвүүдийг нээх цаашлаад одоо хүний нөөц эмч мэрэгчтэн ажилтнуудыг бэлтгэх ажилуулах нөгөө талаар хөтөлбөр нийгмийн хамгааллын яам хүүхдэд чиглэсэн бодлого хамгааллын үйл ажиллагаа гэр бүл одоо хүүхэд хүүхдэд хамгааллын ерөнхий газар гэдэг энэ газрууд бол бүгдээрээ уялдаа холбоотойгоо хамтарч тийм ээ одоо энэ хүүхдийн эрхийг энэ нөхөн үрчгүй эрүүл мэндийн зөрчлөгээс урьсан сэргийлэх тийм ээ одоо хамгаалах энэ үйл ажиллагааг бол эрчимтэй одоо уялдаа холбоогоо хангаж одоо ажиллах эрчимжүүлэх бол шаардлагатай байна л гэдгийг үзэж байгаа шаардлагатай байна гэж үзэж байна. Гэр бүлийн хүрээнд гендер За гэр бүлийн хүрээнд гарч байгаа бол маш олон асуудлууд байна л да. Яг гендерийн эрсдэл байдлыг хангах тухай хуультай холбоотой 6 залтын хүрээнд бол комисс бол зөвлөгөө мэдээлэл авах, гомдол гаргах эрх нь бол нэлттэй. Тэр хэмжээгээр бол ирдэг. Одоо тухайлбал дундаа хамтран өмчлөх одоо өмчөө захин зарцуулж чадахгүй байна гэдэг юм. Нэг бол дэрлснээс хойш одоо ажил мэргэжлээр ажиллах гэсэн чинь нөхөр одоо ажиллахгүй байна ч гэдэг юм уу тий. А нөгөө талаар хүүхдийн төрөлт гэр бүл төлөвлөлт хүүхд хоорондын зайг эхнэр нөхөр хамтын шийдвэрээр хамтран шийдэх хэвээр байтал ганцхан эхнэрт одоо үүрэг болгоод эхнэр одоо жирэмсээс хамгаалах үйл одоо хариуцах хэвээр юм шиг нөхөр одоо тэрийг ойлгохгүй байгаа ч юм уу яг энэ гендер эрх байдлыг хангах тухай хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьдгаараа энэ асуудлын гомдлууд бол ирдэг. А гэр бүлийн хүч хэрэгэлтэй холбоотой асуудал бол бас энэ дээр тавигдана. Ягаад тэгэхээр нөгөө эрх мэдлийн тэнцвэргүй харилцаанаас болоод шийдвэр гаргахын тулд бас хин нэгэндээ хүч хэрэгэлд үзүүлж байгаа бол бас энэ асуудал бол тодорхой хэмжээгээр гэхдээ энэ маань өөрөө зөрчил гэмт хэргийн шинжтэй байх юм бол бид нар бол гомдлын цагдаагийн байгууллага руу шилжүүлээд ажиллаж байгаа ийм дүр зураг бол байгаа. Тэгэхээр яг цагдаагийн байгууллагуудаас сүүлийн 5 жилийн хугацаанд бол хамгийн их дуудлага мэдээллийн дөрөвт бол гэр бүлийн хүч хэрэгэл өөрөө орсон байгаа. Үүндээс бол 80 гаруй хувийн эмэгтэйчүүдийн зөрчил за нэг 20-30% нь хүүхэд өртөж байгаа ийм дүр зураг байгаа. Тийм учраас энэ ч гэсэн гэр бүлийн хүч хэрэгэлээс өрсөн сэргийлэхээс үйл ажиллагаануудыг бол бид нар энэ холбогдох яам одоо хүний эрх хамгаалалт тогтолцооных нь хувь чиг үүргийн хувьд байгууллагуудад санал зөвлөмж өгөөд тэдэрт одоо энэ одоо үйл ажиллагааг нэрчмжүүлэхэд тийм ээ дэмжлэг үзүүлээд ажиллаж байгаа. Гэвч саллын одоо жишээд яг 66 мянга төгрөгөд болсон гэдэг юм шүү дээ. Саллын хэдэн хүн эмгэгтэй хүүхдэд авч байгаа гэдэг дэр За одоо бид нар наадах чинь бас шүүхийн ерхий зөвлөлд юм надаас мэдээллүүдийг татчихын л да. Одоо бол нэгтгсэн мэдээлэл би танд хэлж чадахгүй байна. Гэхдээ яг бид нар нөгөө иргэний хуулаар одоо гэр бүл цуцласан одоо хүүхдтэй иргэний хуулаар гэр бүл цуцлах гэдэг чинь маш олон асуудал байна. Иргэний хуулийн 14-р зүйлээр гэр бүл цуцлж гээд хүүхдэд эцэг тогтоологж гээд асран хамгаалт тогтоологж гээд тэтгэмж тогтоологж гээд тийм ээ. Гэтэл одоо шүүхийн шийдвэрийн хувьд бол тэтгэмжийн хувьд бол маш бага үзүүлэлттэй бас хувьтай тэтгэмжийг одоо өгөхгүй байгаа шүү. Шүүхийн шийдвэр гарлаа. Шүүхийн шийдвэрийн биелэлт бас хүүхдийн тэтгэмжийг бас олохгүй хувь хэмжээ бол муу байгаа дүр зургийг бол бид нар одоогоор мэдээлэл авсан байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ мэдээлэл бас багцлаад бид нар ихтгэлдээ тусгасан дараа ихтгэлийн хүрээнд бүр наривчсан мэдээллүүдийг та бүхэнд бас нээлттэйгээр өгөх боломжтой. За гэр бүлийн тухай хуулийн дээр хүний эрх үндэсний комисс бол санал өгж байгаа. Мэдээж хэрэг хүний эрх талаасаа зөрчихгүй байх за тэгээд гэр бүлийн хүрээнд гарч байгаа зөрчлөөс өрсөн сэргийлэх чиглэлээр тэ одоо бас хамтран амьдрахтай холбоотой энэ асуудлууд дээр бол тодорхой хуулийн төсөл санал өгч ажилласан. Гэртээ хүүхдээ гаргаад гэртээ сууж байгаа юм гэдэг нь нийгмийн оролцооны оролцох эрхийг хэрэг зөрчигдөж байгаа.
За сая бас нэг судалгаа манахаас хийгээгүй л дээ. Одоо эмгтээчүүдийн чанарын судалгаа гэдэг өөр байгууллага хийсэн судалгаануудыг бид нараас татаж үзтгэе. Тэгээд тэн дээр бол гарсан л хэлэл дээ. А ер нь бол залуу эмгтээчүүдийн 66.6% нь бол гэртэ сууж байна гэдэг. Тэрний юутай холбоотой байна гэсэн чинь ерөөсөө гэртэ залуу учраас нөхөн үрч хэрхэн хөвдөөс хүүхд төрүүлсэн учраас одоо ажил хөдөлмөр эрхэлж чадахгүй яг гэртээ сууж байгаа энэ дүр зургууд байгаа. Тэгэхээр сүүлийн нэг судалгаандар бол ямар ч гэсэн 66.6% нь бол залуу эмэгтэйчүүд маань яг нөгөө хүүхдтэй хараад гэртээ сууж байгаа гэсэн ийм статистик байлаа. Тэгэхээр эмэгтэйчүүд маань яхаа аргагүй энэ үед нөгөө хүүхдтэй харж байгаа тохиолдолд төрөөс одоо үзүүлж байгаа бодлого дэмжлэг нь юу гэхээр нөгөө нэг хүүхдэд жил 6 сарын нийгмийн даатгалын шимтгэлийг тийм нийгмийн ажилласан жилээ тооцож байгаа тэр дэмждэг. Тийм. Бас нэг хаа. Сейчас тут немножко осталось.